Улсын хурлын дарга ирэнгүү шүү дээ. Улс орны аюулгүй байдал иргэдийн эрх эрхчлөлтөө шууд холбогдох гурван хуульд нэгэн зэрэг хоригдох болсонтой холбогдуулан Монгол улсын ерөнхийлөгч үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүний хувьд өөрийн зарчмын байр сууриа илэрхийлье гэж бодлоо. Эрх мэдлийн ашиглан нийтийн баялагыг цөлмөгч бүлэглэл маань шударга ёсны тэмцлийг саармгжуулах, үгүйсэх, харлуулахын төлөө бүгдийг хийж ирсэн, хийсэрч байна. Тэд өнөөдөр амь тавьж байна. Шударга ёсны үнэн гүйцэтгэж хөөтөн цуст капиталист сэтгэлгээгээр төр улсын эрх ашиг, ард түмний ам амжиргааг сохор зоосны нүдээр харж байна. Мөнгөнд их орон ард түмэн гэж байдаггүй. Өнгөрсөн хугацаанд хууль хяналтын байгууллага маш үр дүнтэй ажилласан. Нийтийн баялагыг цөлмөж офшор бүсэд нууцлсан асар хэмжээний хөрөнгийг илрүүлж эхнээсээ Монгол улсад оруулж ирэх нөхцөлийг бүрдүүлээд байна. Эрх мэдлэгтнүүдийн гэмт үйлдлийг илрүүлсэн ганцхан тодорхой жишээ дурдхад тодорхой албан тушаалтнуудын 4 их 80 орчим төгрөгийн мөнгөн дүн бүхий гинт хэргийн шинжтэй үйлдлүүдийг илрүүлээд байна. Энэ мэт гинт хэргүүд эхнээсээ илрээд эхлэмэх цолгаарх бүлэглэл хууль батлах замаар хууль хяналтын байгууллага шүүх засаглалыг өөрийн нөлөөнд оруулж эхэллээ. Аюулгалтай тэмцэх газар болон шүүхсдийг сонгон шалгаруулдаг шүүхийн ерөнхий зөвлөл, шүүхийн сахилгын хорог ялсан нам нь хяналтандаа авснаар цагаан захтнуудын гэмт хэрэгтэй тэмцэх боломжийг үгүй хийж босоо өдөртлөгийн тогтолцоонд шилжүүлэхээр бэлдэж байна. Цар тахлын үед офшор бүсөөс оруулж ирэх хууль бус хөрөнгийг өрх бүрд 1 сая төгрөгийг үндэсний үйлдвэрлэлд дэмжин олгох санаачдыг гаргамгц сангийн сайд нь офшор бүсөөс хууль бус хөрөнгийг оруулж ирэх үйл ажиллагааг илт цагаан эсэргүүцээд байгааг ойлгох ухаан хайрлан уу. Цар тахлаа шалтгаалан ард иргэдийн амжиргааг өдрөөс өдөрт ордож буй энэ үед улсын хурлд өргөн барьсан өрх бүрд 1 сая төгрөг олох тогтоолын төслийг хилцэхгүйгээр чуулган хаах гэж байгаад үнэхээр би гайхаж байна. Үүнтэй холбогдуулан ээлжит бус чуулганыг би зарлан хуралдуулах болно зөвхөн энэ асуудлаар. Тиймээс хоргийг бүгд нь хүлээн авч зохих асуудлыг нухацтайгаар дахин хилцхийг улсын хурлын гишүүд та бүхэнд уриалж бас хүсэж байна. Мөн оюу толгоон гэрээг тойрсон авилга албан тушаалын гэмт хэрэг болон уг гэрээнд Монгол улсын эрх ашгийг хамгаалах хангуулах тухай асуудлаар улсын хурл нэн даруй хаалттай хэлэлцэж холбогдох хууль хяналтын байгууллагын мэдээллийг сонсох зайлшгүй шаардлага үүсэт байна. Анхаарал тавнуу. Монголчуудаа, ард иргэдээ, үндсэн хуулийн заасан ард түмний өмч болох нийтийн баялагыг олигарх цөөнх төрийн эрх мэдлийг ашиглан эзэмсэж асар хөрөнгөө нууцлсан нийтэд дөнгөж мэдэгдэж эхлээд байна. Тэд улсын хурлын гишүүдийг барьцаалж, чиглүүлж, дарамтласаар байгаа нь тодорхой болсон тул олонний хүч олонгүй талаа гэдэг үгийн утгыг одоо бүгдээрээ гарах цаг нь иржээ. Монгол улсын ерөнхийлөгчийг бэлэг тэмдэг төдийхөн байлгахын төлөө ард түмэн сонгодоггүй юм аа. Шударга ёсыг хамгаалж, төрийн эрх мэдлийг хянах ба тэнцвэржүүлэх, үндсэн хуулийн зарчмаар ардчлалыг хамгаал гэж Монгол улсын нийт иргэдийн саналаар Монгол улсын ерөнхийлөгчийг сонгодог юм аа. Ерөнхийлөгч надтай тэмцгийнхаа оронд энэ ажилгүйдэл, ядуурл, цар тахалтайгаа тэмцэж ард түмнийхээ өмнө хуулиар хүлээсэн үүргээ биелүүлээч гэж олонхын бүлгийнхэнд бас захиа. Анхааруулъя. Та бүхэн алдаа завхарлаа засаж залруулахгүй бол төрийн тэргүүний хувьд бүх нийт ард түмнээс энэ асуудлыг хилцүүлж дараа дараагийн арга хэмжээг авах болно. За анхаарал тавьсан.